За арай минь сайн байна уу? За та нар мэдэж байгаа би 7 сарын 1-нд Акили шүрмсээ тасцсан байгаа. Тэгээд одоо өнөөдөр 8 сарын 13. Тэгээд апрессэндэ ороод одоо энэ 4-р өдөр яг 1 сар болох гэж байна. 4-р 7 хоног болох гэж байна. Тэгээд одоо энэ хүртэл юу хийсэн, яасан, ер нь бас бичлэгээ оруулъя гэж бодсон. Яг тэгвэл Монголд бас зөндөө хүмүүс Акили шүрмсээ тасцдаг гэсэн, тасцж байгаа гэсэн. Тэгээд тасцхтаа одоо юу Монголд ямар арга хэмжээ авч болж ийн, тэгээд Америкт ямар зөвлөгөө арга хэмжээ өгч ийн, тэрийг ингээд жоохон харьцуулах бас хүмүүс байж магадгүй. Дээрээс нь одоо саяхан тасцсан хүмүүс яг яах вэ, яадгийн, яаж өвдөхийн, яад ингээд зөндөө асуулт байж магадгүй. Тэгээд тэрийг гэлс би тайлбарлая гэж бодоод энэ бичлэгийг охноо ээж авах руугаа явуулчихсан. Энэ бичлэгийг хийх гээд сууж ийн, энд ингээд тойролцоод бах юм тавьсан байна даа. Гэлс хамгийн хэлбрэхнаар нь ингээд хэлээ гэж бодож байна. За би тэгээд 7 сарын 1-нд тасцсан байгаа. Тастаад хамгийн ер нь чухал зөвлөгөө өгсөн хүн юу хэлсэн бэ гэхээр, тасцсан тасцгад чинь ингээд тас хийгээл амар чангадуу гараал ардаас яг хүн ингээд яг тэр шүрмсрүү чи ингээд юмар ингээд цогцсон юм шиг мэдрэмж мөгдгийм байлаа. Тэг би тэрийгээ сонсчоод ер нь яац юм бол гэл араас хүн цогцсон юм уу гэнгээ ингээд харсан чинь хинч байхгүй. Тэр үед нэг ах ирээд яг яасан гэд ингээд хэлсэн чинь ер нь чи Акилесээ тасцсан юм шиг байна. А энэ хүлэн дээр ердөөсөө битгий чинь тавиарэ гэж надад зөвлөгөө өгчсэн, өөрөө бас өмнө нь тасцчихсан хүн билээ. Тэгээд тэр хүний хэлсэн нь ер нь хамгийн сайн зөвлөгөө байсан бэлээ. Яагаад гэвэл тэр үедээ өөрөө нөгөө нэг амар адреналин тоглож исэн болохоор тэрэндээ бүр яваад ингээд алхаж чадах юм шиг санаа төрж исэн. Тэгээд тэр үед тэр ах үгүй ээ чи битгий тавиа, эхлээ дэмжтэй үзүүлэх гээд тэгээд нэг юм шалгалт хийжсэн. Тэрнийх нь нэрийг энд биччихье. А тэр нь юу вэ гэхээр одоо энэ булчинд чинь ингээд хоорондоо нийлсэн байгаа шүү дээ. Энд ингээд бацхаар энэ хөлний чинь юм яг улан ингээд дээш доошо хөдөлж ивэл тастаагүй. А ингээд энэ булчин гэсэн чинь ердөөсөө хөдлөхгүй байнгут тэр ах чинийх ер нь тастцсан юм шиг байна гэж хэлчихсэн. Тэр дор нь шууд emergency руугаа явсан. Тэгээ emergency дээр очсон чинь яг тэр адилхан юу шалгалтыг хийж өгөөд чи ер нь бол бараг 80% бүрэн бүтэн тасцсан юм шиг байна гэж тэр юмч хэлжсэн. Тэгээ би нөгөө Чикагод амьдардгуу, ДС-д амьдардгаа, та зүгээр төр зүрийн ямар нэгэн арга хэмжээ альсгүй би MRI зургийн дээр ормоор байна гэсэн чинь манайх MRI хийдгүү. Гэхдээ би чамд ийм сплинт тавьж өгье. Тэр сплинт нь юу вэ гэхээр ясаа ууглахаар юу хийж өгдөн штэ. Оо тэр их юу гэдлээ. Ингээ хатуу нөгөө нэг гипс тавьж өгдөн штэ. Хатуу гипс шиг, а гэхдээ гипс чинь ингээ бүрэн бүтэн тойруулаад гипс хийж өгдөг тийхгүй ээ. Зүгээр доотлих нь сплинт юу вэ гэхээр зүгээр ингээ доор нь ингээ хөдлөхгүй яг инийн чинь ингээж барих тийм хатуу юу тавьж өгөөд дээдлийн зөөлөн ингээд марлаар боож өгөөд явуулчихсан. Дээрэс нь emergency-гаас тайг авсан. За тэгээд тайгтайгаа нөгөөхтэйгаа буцаад DC руугаа ирсэн, 2 хоногийн дараа ирсэн. За тэгээд Чикагоос DC-д ирээд хамгийн түрүүнд эмчтэй үзүүлээд яасан чинь 2 зөвлөгөө өгсөн. Апрессэнд орчих болно, орохгүй ч болно. Хамгийн гол нь энийг өмсөх ёстой. За энэ юу вэ гэхээр тэгээ хөдөлгөөнгөө байлгадаг. Дээрээс нь энэ дотор юм уулавч хийж өгсөн. За энэ уулавч амар сонирхолтой энэ гараа ингээд 3 инч. Тэгээ энэ ингээд салдаг байгаа. Энэнтэйгээ ингээд оруулах юм ингээд 2 инч хөлийг чинь дээшээгээ ингээд байлгана гэсэн үг. Энэ ямар ичидтэй вэ гэхээр энэ доор нь хийчихэнгүүт одоо энэ юу шүрмсий чинь ингээд ачаал өгөхгүй тулд жоох юм сул байлгахын тулд энийн жоох ингэж өндрүүлж өгд юм билээ. Хөндрүүлж харуул. Тэгээ энийгээ ер нь байнга зүүж авах ёстой. Бүтэн санд тасцчаад ирчээд 3 өдөр эмчтэй үзүүлчихсэн. Тэгээ хамгийн түрүүнд эмч зөвлөгөө өгөхөд чи хэр ингээд том тасцнаас чинь шилтгаалаад чи апрессэнд орчих болно, орохгүй ч байж болно, орохгүй гэвэл чи өөрөөр нь идгэж болно гэж тэм зөвлөгөө өгчсөн. Би тэгээд өмнө нь юрдөөсөд
заавал апрессант орох ёстой байх гэж бодож исэн чинь үгүй юм билээ. А тэр нь юунаас ашилтгалдаг гэхээр хэр том тасцсан байна. Сантиметрээр бодд юм билээ. 1 юм уу 2 см байвал заавал апрессант орох шаардлагагүй. Юу шүрмс чинь буцаад ингээд өөрөө нийлэх боломжтой. Тэгээ ер нь хурдан идэгдэг. Гэт тийм зөвлөгөө өгчсэн. А ер нь 2-оос дээш тасцсан байх юм бол заавал ер нь апрессант орох ёстой гэж зөвлөгөө өгд юм билээ. Тэгээд тэр тасцсныгаа мэдхийн тулд MRI гэж зурганд орох хэрэгтэй. Тэр зургандаа орохын тулд би цаг аваад маргааш нөгөөдөр нь цаг өгч байх гэсэн чинь 7-ны дараа цаг авсан. Тэгээд ингээд бүрэн бүтэн 7 хоног хүлээж хүлээж агаад очиж MRI гэж зургандаа орсон. За MRI-ийнхаа зурганд ороход 30 минут төлөө бараг 40 минут тэр нэг том юм машин мааштай тэрэн дээр ингээ хөвтөд дэше хараад хөдөлгөөнгөө 40 минут хөвтөж хөвтөж жагаад ёо сүлрөгөө бүр нуруу чилээд гарч ирээд тэр дор нь хариугийн нөх واخ гэсэн чинь үгүй нөгөө нэг referral өгсөн эмчрүүч нь буцаагаад хариугийн явуулна чи буцаад эмчтэйгээ холбогдоод эмчээсээ хариугаа аваа гэд тэгсэн чинь манай эмч маань амралтаар явсан байв л яах вэ? Тэгээ за өөр эмч юу миний хариуг хэлэх боломжтой юугүй юу гэсэн чинь үгүй заавал энэ эмч чинь хариуг чинь хэлэх ёстой гэд. Тэгээд дургу үргээд. Тэгээ би өөрөө хамгийн гол нь 7 сарын 21-нд Монгол явах байсан. Хэрвээ 1 юм уу 2 см татцсан байсан бол өөрөөр нь идгээгээд Монгол явах боломжтой байсан. А хэрвээ заавал апрессант орох ёстой гэх юм бол тэгээд Монгол руу явах плэд мэлэд бүх юм аа ингээд бас хойшлуулах хэрэгтэй болчоод эмчээ ингээд 7 хоног амралтаар явцсан гэдгийг хүлээх хүлээмээргүй санагдаад тэгээд заа ер нь өөр эмч бас хайж үзье гэж бодсон. Тэр нь болохоор миний бодлоор ер нь бас амар чухал эс ягаад гэвэл энэ эмч маань сайн эмч байсан ч гэсэн сүлд нь мэд сонсоодсэн чинь энэ эхлээд үдсэн эмч маань өвдөг ACL MCL тэгээд ё мөрний апрессаар ер нь амар сайн явдаг. Тэрийгээ ер нь хөвчлэн specialized хийдэг. А яг миний энэ Achilles-ийг бол зүгээр хаяа нэг хийдэг тим юмч байсан бэлээ. А энэ юмч маань болохоор өмнө нь манай дүүгийн өвдөгний нөгөө ACL апрессыг хийж өгсөн байсан болохоор шууд энэ юмчтэй хатсан байсан. Тэгээд ер нь өөр юмч хай гэд хайсан чинь яг энэ Achilles шүрмсээр бүр specialized хийдэг эмч олсон. Тэгээ тэр эмч руугаа цаг авах гээд ярьсан чинь оо маргааш юу сэдгээ бариад ороод ирээ. Тэгээд үзээд өгье гэж. Тэгээд ёо яриа гэж нэг юм хариугаа мэдсэн. За тэгээд маргааш нь эмчтэр очиад хариугаа сонссон чинь 3 см тасцсан байна. Тэгэхээр чамд би зөвлөгөө өгөх юм бол апрессант ороо гэж хэлэн чи залуу хүн байна. Дахиж чи сагс тоглоно. Жохон хөвгттэй юм байна. Дахиад ингээд бие тамир хийх учраас ер нь дахиж тасдахгүй тулд апрессант орж ийж чи шанс чинь багасна гэж хэлжсэн. Юуг амар тойруулаад хэлчихв. Тэгээд за тэгвэл апрессант орё. Тэгээд Монголынхаа плэд мэлэд бүх юма канселцсан байгаа. За тэгээд апрессант 7 сарын 16-нд орсон юм уу та? Тэгэхээр ингээд бүрэн бүтэн 2-7 хоног цаг алдсан. Тэгээд апрессант орсон, амжилттай орсон, апресс маань цаг 30 минут явсан. Апресс хийхэд анестезиа гэдгээр бүр унтулдаг нөгөө наркоз өгсөн. Тэгээд тэрнээс гадна бас ингээд иннэс доош нөгөө мэдээг нь алдуулна гэд энд бас мэдээ алдулдаг тариа хийсэн бэлээ. Тэр тариа маань 24 цагийн дотор уг нь гарах хэрэгтэй байсан чинь би бүр 3 өдөр юу ч мдээгүй, мэдрэмжгүй ингээд явсан. Тэгээ тэр 3 хоногтой бол өө өстө сайхан явчихсан бэлээ. За тэгээ апрессэс гарсны дараа эмч маань манай нөхөрт бүх юм амжилттай болсон гэж хэлсэн. Тэгээд 3 ширхэг биш 4 ширхэг эм бичиж өгсөн байгаа. За нэг нь болохоор зүгээр ibuprofen гэд энэ юу өвчин намдаадаг юм өгсөн. Тэгээ энэ бол зүгээр өдөртөө ингээд юу 8 цагт нэг удаа уух юм өгсөн. Нөгөөх нь болохоор энэ ondansetron гинэ. Ondansetron гэд амар хүчтэй. Амар хүчтэй заа ёо бүр ингээд дотор муухай харагдаг тийм хүчтэй
юу өвчин намдаадаг юм өгсөн. Тэгэд энэ бүр өвчин энийгээ уугаад намдахгүй болвол амар өвдсөн үедээ энийгээ нээсээ нэгийг ууж болно шүү гэж өгсөн. За нөгөөх нь болохоор Advil өгсөн. Advil бас ямар хэрэгтэй гэхээр энэ Advil чинь нөгөө цусыг чинь арай шингэрүүлж өгд юм байна. А апресс орсны дараа хөдөлгөөнгүй ингээд барьчингууд чинь нөгөө цус чинь эргэж чадахгүй учраас бас blood clot гэдэг монголоор юу гэдэг мэдэхгүй. Тгийж магадгүй болохоор тэр Advil-ыг уулга димлээ. Тэгэд Advil-аа болохоор өдөртөө нэгийг л ууд димлээ. За тэгээ 3 хоног ямар ч мэдрэмжгүй амар гоё явжгаад 4-р хоног дээрээ бүр ёо тэрчгүй нэг амар хүчтэй юм ээ уусан. Тэгээ тэр юм бол ингээд дотор муухай аргаа тэгээ шууд нам унтуулд юм блэ. Тэрийгээ би 3 хоног уусан. Тэгэхгүй бол ингээд өвдөлт нь бүр ингээд чирс чирс гээд ингээд хатуу ингээд нэг юм үзүүртэй юмар ингээд энэ тэндрүү ингээд хатгаад байгаа юм шиг тийм мэдрэмж төрд юм блэ. Тэгээ эхэндээ ингээд яг энэ мэндэ бол өвдөлт байхгүй ингээд хөлний энэ хуруу муруу руу ингээд амар тарсан тийм тэгээ хөлнийхөө хурууг хөдөлгөж чадахгүй бүр ингээд яа бүр жирс хэдлэн амар өвддөг юм блэ. Тэгээ би 3 хоног имээ уучаад өрөвтгтэр нь дэвчсээр агаад уугаагүй яа тэгвэл энэ юм ингээд амар нөгөө байнгын уух гад идэг хүмүүс гэ тэгдэм блэ. Тэгэд энэ имэндээ бүр ингээд дэгтэд болчдаг хүмүүс байдаг. Тэгээ тэр мөрнөөс айгаад өшөө уугаагүй тэгжээж нэг сайхан унтаж амарсан. Тэгээ өвдөлт нь болохоор өдөр нь гайгүй ч гэсэн яг орой унтахад бүр амар өвдчихсэн. За тэгээ 2-7 хоног юу хийсэн бэ? Ингэж хөвтөл нөгөө цусаа ингэж эргүүлэхийн тулд ингэж хөвтөөд инээгээ зүүсэн бага. Апрессинд орсноос хойш тэгээд инээгээ их тийшээ гарахтаад юмсууд 2-7 нь тэгээд эмчт 2-7-ны дараа эмчтэрээ очиж үзүүлсэн. Тэгээд тэр үед эмч маань энэ оёог нь хараад идэгж гинүү яаж ийн дахиад нөгөө шалгалтыг чинь яасан чинь стил ямар ч хөдөлгөөн байхгүйсэн. Тэгээд 6-7 хоног бүрэн бүтэн 6-7 хоног ямар ч ачаал өгөхгүйгээр инээгээ өмсөнгөө нөгөө уловчаа хийгээд таягтайгаа явах хэвээр юм билээ. Би одоо ингээд 6-гийнхаа 4-7 хоног дээр явж гин яг одоо. Тэгээд тэр дунд нь өдөртөө нэг гарна сүүл рүүгээ бүр бүтэн гасаа залхаад нэг гэр орноо ойлгохтой цэвэрлээ та гэж бодоод юм хум авсан байгаа. Авсан юм үзүүлээ. Хамгийн түрүүнд ийм өвдөвч авсан байгаа. За, энэ өвдөвчийг зүүгээд өвдөвч яагаад авсан бэ гэхээр таягаа ингээд ашиглаад явангууд гартаа юм барьж болохгүй учраас энэ өвдөвчийг авсан. Энийг Amazon-оос мэдгүй 100 хэдэн долллараар авсан. Энэ iWalk гэдэг юм. Энэ авсан. Тэгээ энэ зургийг харж байна уу? Энэ өвдөвчөө ингэж хийгээд алхаад гарн сул гэмэ. Тэгэхээр ингэ галзуух малзуухнаас юм хум авах юм бол тэр үедээ би энийгээ өрдөсөх би зөвхөн гэртэл ашигладаг байгаа. Яг тэгвэл гадуур явахаар энэ ер нь амар юу аюултай байж магадгүй. Тэнцвэрээ алтгал юм бол тэгээл шууд гараараа ингэ унах учраас би энийгээ зүгээр гэртэл ашигладаг байгаа. Гэр орноо зүгээр нэг хальт цэвэрлж мөрлөх тиймэрхүү юмал хийхтэй. Энийгээ ашиглана. Энэ ингээд 3 газар юм осортой. Гуяараа яг энэ өвдөгнийхээ өвдөгөө тэгээд хөлнийх нь ингээд артлаар нь. Тэ нэг ийм өвдөгч авсан. Энэ маань харин ёо яминд орж гэр орноо өөрөө жоохон зас бас цэвэрлсэн. За тэгээд ийш тийшээ гадагшаа гарахаараа энэ скутерийг ашиглаж байгаа. За тэгээд скутерээ болохоор гадагшаа ийш тийшээ юм хуманд явахтаа аваад явдаг байгаа. Энэ амар хүнд, нэг юм амар хүнд тэгээд
ангар том зай эзэлдэг болохоор машиныхаа арт бас байна. Ганцаараа бол энэ скутер ингээд аваад явах бас боломжгүй, жоохон хэцүү. Тийм учраас зүгээр ойр зуур явах юм бол би гэлс тайга ашиглачаад, гэртээ хоёох юм бол энийгээ ашиглачаад, тэгээ за бөөр нэг аргаа ороод дэлгүүр мэлгүүр хийсэй гэсэн үедээ скутер аваад явж байгаа. За. Тэгээд скеджлэгээс харах юм бол апрессинд орсноос хойш 6-7 хоног ердөөсөө хөлн дээрээ жин тавьж болохгүй, ачаал тавьж болохгүй, энийгээ өмсөод тагтайгаа юм уу скутертэйгээ явна гэсэн үг. Тэгээд 6-аас 12 7 хоногийн дараа physical therapy дээр орно. Тэгээд нөгөө энэ уловчаа нэг юм ингээд багасгах нь гэсэн үг. Тэгэд ингээд багасгасаараа цүл рүүгээ өөрийнхөө яг хөл дээр явж болчих юм билээ. Ой за тэгээд энэ нийт биш үү ингээд 27 хоног гэж байгаа байхгүй юу? 27 хоног гэхэр чинь 5 сар идэх ёстой. За тэр 5 сар дотор physical therapy да 7 хоногтой 3 удаа явна гэж байгаа байхгүй юу? Тэг ингээд ер нь хараад тахад өвдөг мөвдөг өөр юм апрессинд ингээд харьцуулах юм бол энэ Achilles шүрмсийн юу чин апрессин ер нь хамгийн удаан хугацаанд зүгээр болตก. Одоо ингээд 4-7 хоногта юу мэдэрчин гэхээр одоо нэх амир юм өвцсөн юм бол байхгүй. Гэтэл байнгын нэг юм жирс хийсэн одоо нөгөө 0 дээр ингээ удаан суугаад босхоор ингээ хөлнөөс чин доор хөлний уулан бол чин ингээ жирс хийдэн штэ. Тингээд тийм мэдрэмжтэй. За энэгээр амар хүндүр, хуруунууд амар хүндүр. Тэгэд ингээд яг энэ апресс хийсэн энэ хойноо нэх өвдөл байхгүй ч гэсэн эн хөлний хурууны энэ уртлууд нь ёой хүрхэл юм бол амар өвчтэй. Тэгээд энийгээ ингээд удаан боочхоор халуун амар халуун дэргэд явчихна. Тэгээд эхнийхээ 2-7 хоног ер нь жоохон юу атсан. Югтлээ. Swollen хөтсөн байсан. Тэгээд мус зүс тавихгүйгээр би нөгөө шар Монгол хүн байна да энэ та. Гогийн нөгөө нэг шар тосоор шар тос гэдэг үг энэ чинь. Хоньны сүүлний тосоор хөлөө тосолж жоохон яг энэ хавь мавьд нь ингэж массажлж өгж байгаа. Тэгснийхаа дараа энэгээр боогод тэгээд унтахаар арай гайгүй. За тэгээ маргааш physical therapy office дээр уулзсан. Тэд нар болохоор зөвлөгөө өгсөн. А даатгал тэр чинь coverлтгүй ч гэсэн ийм хоёр юу option байгаа. Энэ хоёр болохоор арай хурдан идэх боломжтой гэж хэлсэн. Тэгэхээр тэрийг маргааш өшөө мэдээлэл авч эннийхээ талаар судалчаа. Тэгээ буцаад бичлэг хий. За өөр одоо юу ямар юм өгсөн тэрийгэ хэлж өгсөн. А хэрэв би апрессинд ороогүй байсан бол энэ идэх хугацаа нь хамаагүй багасах юм билээ. А яад гэхээр 1-2 см тасарсан байвал тэр чинь шүрмс хэмжээ ингээ буцаад өөрөө ингээ нийлчдэм байх. Би тэрийг мэдсэнгүү. Тэгэнгүүт ингээ 6-7 хоног биш баг 3-4-7 хоногийн дараа ачаал ингээ өгөх боломжтой байсан байлээ. А тэгэхээр яг хамгийн түрүүнд нөгөө зурга харж хэдэн сантиметр тасарсан байна. Тэрнээсээ амар их апрессинд орох уугүй юу гэдэг зөвлөгөөг нь өгд юм бэлээ. За, дээрэс нь ийм юмнууд авсан байгаа. Энийгээ ер нь байнга зөөх ёстой. А усанд орох. Та нар би ёо. Эхний апрессинд орчод эхний 2-7 хоног өртөөс энийгээ ингээд норгож болохгүй учраас усанд орж болтгүй гэдэм бэлээ. А үсмүсээ өртөлгоогоо угаад чадсан ч гэсэн би ингээд нойтой альчуураар угаажсан. За тэгээ 2-7 хоногийн дараа ёо усанд орох гэж бөө юм болсон. Би банныхаа уруунд самагийн нөгөө юм шатыг
тавьчихад энэ дээрээ сууж агаад хөлөө ингэж жоохон санжигнуулж ингэж агаад тэгээд усанд орсон. Тэгээд ингээд урагшаа хойшоо харж ингэж усаа өөртөө яаж өсөлтөө бие яваад ёо зад үрж усанд орсон байгаа. Тэр мэр бол ингээд ердөөсөө өмнө нь бодогдохгүй яг ингээд хөл тэндэр ингээ нэг хөлтэй болчихонготой юу лээ яах вэ лээ яаж одоо энэ 50 маягаар ингээ шат матаар явах чинь зүгээр л окей ингээл шатаар явах чинь гэж боддог гэсэн чи яг тагаад талаад яг ингээ шатаар гэсэн чи эхлээд тагаа тавих хэвчээ муу эхлээд хөлөө тэр мэрийнхөө учрыг нь олох гэж бас нэлээ хөвчлөлтэй юм болсон. За тэгээд миний зөвлөх юм бол окей за апрессэнд орох орохгүйгаа зурагнасаа шийдчихнэ. Тэрнийхээ дараа аль болох амьдралаа амархан болго, хурдхан шиг над шиг ингэж хугацаа өнгөрөхгүй, хурдхан шиг энэ минийга ав. Йой. Таягч нь бол тэгээ суг муу амар өвдөн, яг хөө зөөлвч мөөлвч бидэг л юм бэлээ, би тэг амин голно. За зөөлвч мөөлвч авч бас тэгж таягнда тасаад явах уу гэж бодоод тэгээд аваагүй. Скутер мөтер бол эртхэн шиг аав хэрвээ юу Amazon дээр авах боломжгүй бол хүмүүс Facebook Marketplace дээр нөгөө хэрэгжсэний газар гэдэг юм бэлээ арай хямдхан. Тэндээс юу нэг авах бас боломжтой бид юм бэлээ. Өөр чинь юу лээ? Өөр санахгүй байна. K-drama ер нь ийм үед K-drama их хэрэг болд юм байна. Нүгэ амар олон ангид кино нар чинь өө нэг мэдхэд өдөр өнгөрсөн явж байна. За тэгээд бас хатсан нэрэ. Бараг 2-3-7 хоног бас хатаж ердөөсөө энэ нөгөө эмнээсээ болд юм а прессны бас болд юм уу нөгөө хөдөлгөөнгөө явснасаа болд юм уу мэдхгүй ямар ч гэсэн арай гэж нэг юм хөндөрсөн. За тэгээд өөр асууж ярих юм байвал бичээрэй. Тэгээд 2-7 хоногийн дараа ингээд тайг маяггүй алхачих болов гэж бодъё гэж гордё. За ажаа амжилт.